За өнөөдөр улсын хурал дээр 2023 оны улсын төсөв хэлцэж байгаа. 11 сарын 15-нд өдөр батлах ёстой. Тэгэд энэ удаагийн төсөв дээр онцлог нэг одоо зүйл орж ирж байгаа нь энэ төрийн захиргааны албаагчдын цалингийн нэмэгдэл орж ирж байгаа. Тэгэхээр энийг төсөв дээр ямар байдлаар тусгаж байгаа гэхээр ТЭЦ-ийн албаагчид дээр орон нутгийн одоо нэмэгдэл болгож 20% нэмэгдлийг нэмж өгөхөөр орж ирж байгаа. За дээрэс нь нэмэх нь 80% гэдэг нэг тодтолтой. Тэгэхээр энэ тодтол юу вэ гэхээр орон нутгийн одоо удирдлагууд өөрсдөө орон нутгата бүрдүүлсэн төсвөөсөө 80 хүртэл хуваар ТЭЦ-ийн ажилтны цалин нэмэгдүүлж болно гэсэн ийм одоо боломжийг нээж өгж байгаа гэж ингэж харж байгаа. Тэгэхээр Монгол улсын одоо хөдөө орон нутгийн 21 аймагаас улсын төсвөөс татаас авдаггүй нэг 3-4 аймаг л байгаа. Тэгээд бусад аймагуд бол улсын төсвийн одоо татаасаар амьдардаг ийм одоо төсөвтэй. Тэгэхээр энэ зүйл бол амьдрал дээр бодиттой одоо хэрэгжихгүй гэж ингэж үзэж байгаа. Ягаад тэгэхээр нэг гараараа одоо татаас аваад нөгөө татаасаараа одоо төрийн захиргааны албаагчдын цалин нэмнэ гэж байхгүй. Тэгэхээр энэ одоо зүйл бол биелэгдэхгүй гэж ингэж бид нар харж байгаа. За дээрэс нь ганцхан одоо ТЭЦ-ийнхэн улсын төсвөөс цалин авдаггүй ТЭУ-гийн ажилтнууд ч гэсэн одоо салбар салбарынхаа яамдаас улсын төсвөөс цалинжаад явдаг байгаа. Тэгэхээр энэ одоо хүмүүсийг бас ингэж ялгах нь бол зохимжгүй гэдэг ийм байдал харагдаж байгаа. За дээрэс нь сая улсын төсвөртэй зэрэгцүүлээд дагалт хууль батлах одоо залт хууль батлагддаг. Тэгэхээр энэтэй зэрэгцүүлээд шинэ зэрэг нарын 5 гишүүн энэ төрийн захиргааны албаагч төрийн одоо албаагчдын төрийн албаны тухай хууль өөрчлөлт оруулж төрийн албаагчдын цалинг одоо нэмэгдүүлэх нэг шийдэл гэж хэлж болох юм одоо хуулийн төс санаачилж орж ирсэн. Энэ юу гэхээр 5 жил доктор суурьшилтад ажилласан одоо ТЭЦ-ийн албаагчдад нэг удаа 6 сарын цалинтай тэнцэх хэмжээний мөнгө урамшуулал олгож болох юм одоо хууль оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ хуулийг бол бас засгийн газраас одоо дэмжсэн байр суурийг бол илэрхийлээг байгаа гэдгийг энд бас хэлье. За тэгээд ер нь бол сүүлийн үед энэ дайны нөхцөл байдал, ковидын дараах нөхцөл байдал, тээвэр логистикийн хүндрэлтэй холбоотой, инфляцтай холбоотой юмний үнэ бол маш их хэмжээгээр өсөж байгаа. Тэгэхээр ТЭУ, ТЭЦ-ийн ажилчид маань ерөнхийдөө нэг 400 одоо мянгаас 550 мянга одоо хамгийн доод шатлалынх нь ийм цалин авж байгаа. Энэ цалингаар бол өнөөдөр ямар ч одоо амьдралаа залгуулах юм боломж байхгүй. Ялангуяа өрхийн нэг хүн ажиллаж байгаа тохиолдолд боломжгүй болж байгаа. Тэгэхээр энэ цалин нэмэх одоо ер нь бүх төвшинний цалин цогцоор нэмэх асуудал бол одоо засгийн газрын өмнө тулгамж байгаа асуудал болсон гэдгийг бас ардчилсан намын гишүүд анхааруулж ажиллаж байгаа.